За сайн мэдсэн манайха юу атсан. За тэгэхээр шинэ жилийн өөр амьсгалд орцоогоод л бүгд эрэ шинэ өндө орцоох гэтэл байцгаж байгаа хта. Тэгэхээр хэдүүлээ ингээд Ракун хотын сүрлийн талаар одоо Resident Evil Lore-ийн сүлч анги ингээд хэдүүлээ. Сонирхцгой. Тэгэхээр сүлч анги дээр хэдүүлээ Ракун хотод Т-вирус нэрвэгдээд одоо өв олноро хүч үргэлжлэгээд эцэст нь манай жил болонтаа нөөрэө хордоод дууссанаар тэгээд төгссөн байгаа. Харин одоо хэдүүлээ өнөөс хойш юу болсон талаар ярилцъя. 9 сарын 28-ны орой үеийн цагаар Карлос жилийг хайж авсаар эцэст нь ухаан алдсан байдал тавьтж байгааг нь олж авна. За тэгээд Spencer Memorial эмнэлэг рүү хадвал жилийг авч явна. Одоо өмнөх анхаарс хэрвээ та бүхэн санаж байгаа бол Карлос тарил хоёр доктор Бардиг хайж авсан. За тэгээд түүний бүтээсэн одоо нөө Т-вирусын ерөндгөр нь жилийг аварч чадхад одоо цорын ганц одоо боломжоо гэдгийг Карлос мэдчихсэн болохоор цаатаж нь бол тэр эмнэлэг рүү авч авсан. За тэгээд тэтгэн өдрийн өмнө л одоо дүүрэн эмч хөвлөгч ажилтан өвчтнүүд нар одоо арзаатлаад үрчсэн байсан нөгөө нэмлэг маань харамсалтай нь одоо бол зөвхөн амьд өхлүүд болон амбрелагийн элдэв анзын аимшигын био зэвсгүүдээр л дүүрэн болсон байсан. За тэгээд Карлос Бардиг л одоо эмнэлэг дотор хайж явах явцдаа нөгөө элдэв анзын ангууч био зэвсгүүдтэй байлдаж нөгөө эмнэлэг тохиолдсон аимшигт зүйлстэй бол одоо нүүр толгорсон явсаар эцэст нь түүник одоо олох боловч харамсалтай Николай түүнд аль төрүүн ирээд Бардиг бол алчсан байхыг болж харна. Харин азар Барди өрөг одоо хаан өнгөчөж яваад цаатаж хийсэн бичлэгийг нь олж үзэн л тээ манай Карлос. За тэгээ бичлэгнээс нь бол хоёр зүйлийг олж мэднэ. За нэгдүгээрт бол азар нөгөө нэг ерөндөг нь бол ямар ч хэсэн байх нь байгаа. Тэрийг бол Бард хийчихсэн байгаа. Хоёрдугаарт бол нөгөө Бардиг бол нөгөө Амбрелаг явуулсан UBS-ийнхэн болон одоо Карлос болон түүний багийг нөгөө Амбрелаг чинь хүсэж аваад Ард иргэдийг яваад авраад ирээ гэж явуулсан боловч яг үнэндээ бол өөрсдийнхөө одоо хийсэн булхааг нуун дарагдуулж одоо өөрсөнтэй холбоотой элдэв анзын нөө аюул болж магадгүй хүмүүсийг алуулад дээрэс нь одоо Ракунотод үлдсэн элдэв анзын бичиг баримтуудыг устгуулахар явуулсан байгааг Карлос олж мэдэх болно. За тэгээд Амбрелагаас олж энэ бүх зүйл болсныг олж одоо мэд хийдэж тэгээд хайж авч байгаа хажуугийн нөрөнөөс бол нөгөө ерөндгийг нь олно. Тэгээд жилд авчираад нөгөө жилд чинь ерөндгийг нь тариад би энд нь бол одоо бүрэн үлчж идэхийг нь хүлээцгийх болно аа бүгдээрээ. Хажуугар нь гэтэл тэр өдөр нэг арай эрт дүүхэн нөө манай шинэхэн цагдаа Leon S. Kennedy буюу одоо Resident Evil-и бол алдартай гол дүр бааtruудын нэг ажлынхаа эхний өдрийг эхлүүлэх Ракун хотыг зорж явах болно. За тэгээд жаахан инээдтэй Ракун хотод одоо ингээд аимшигтай зүйлүүд тохиолдод ихэлсэн шүү. Одоо ингээд битгий нааша ирээрэ гэж Leon сануулга ирсэн хэдий ч Leon одоо нөө өмнөх өдөр найзхантайгаа салсан байснаас болоод шүнжин одоо ингээд архитад өнгөрөөсөн юм байна л та. Тэгээд нөгөө сануулгыг нь бол авч ерөөс авч хилцээгүй шинэ хотод очиж шинэ амьдрал эхлүүлнэ гэсэн зорилгоор машин доо суугаад аль эрт одоо боломжтой цагаар бол Ракун хот руу явсан байдаг. За тэгээд яг энэ үеэр бас Claire Redfield буюу одоо Крис охин дөө өөрийн ахас болон түүний Stars-ийн хамт олноос одоо сураг тасраад нэлээд удаж исэн тул санаан зовсондоо ахыгаа ирэхээр Ракун хот руу бас зорж явсан байт юм аа. За тэгээд манай энэ хоёр баатар маань яг Ракун хот руу явж байх хугацаанд одоо энүүхийн жаахан торгон мөчт бол Ракун хотод яг юу болоод байгааг бол ерөөс огтхон ч олж мэдэж чадаагүй байсан. Тэгээд дээрэс нь одоо Ракун хотод бас арай өөр хурц арга хэмжээ авахгүй бол болохгүй нэ гэсэн зорилгоор Америкийн арм бол Ракун хотоос бүрэн татагдсан байсан энэ үе юм аа. Тэгээд тэр үеэр бол манай хоёр бол яг Ракун хот руу нэвтэрч чадаад тэгээд Леон бол төрүүлээд Ракун хот руу орж ирээд ойр хавцаа байх нэг тийм шатунд гүйх станц дээр л зогссон байдаг. За тэгээд энийг ярих хавцаа станцаас нэг уучлахгүй одоо манай нөө вирус гэд муур манд та нар мэдэх бах те нөө би нөө өрөөндөө ороод тустай бичлэгийг сууж байгаа хгүй гэдгсэн чинь орё гэд мяулаад хаалга самардаад байна. Тэгээд тэр сонсогдож байгаа бол одоо уучлаарэ. За тэгээд зохиолроогоор энэ үеэр одоо тэгээд дээрэс нь зөвхөн манай хоёр гэлтгүү бас л яг юу болоод байгааг нь огт мэдээгүй тэврийн жолооч молооч мэт юм одоо нэг тиймэрхүү хүмүүс бол харамстай Ракун хот руу бол одоо сүүлчийнхэн жолоодлог хийгээд явж ирснийгээ бол мэдээгүй байсан байгаамаа. Тэгээд Леон өөрийнх машиндаа шатхуун авч зогсох зураа гадаа одоо энэ тийм цуснаж асгарцсан байхыг анзаараад дээрэс нэг хаалхан нээлттэй орхигдсон цагдаагийн машин байхыг олж харах болно. За тийм хэсэг хугацааны өмнө яасан бэ гэвэл Арклин урууны одоо шериф Даниэл Кортиниг гэдэг хүн бол одоо ингээд дуудлахаар тухайн шатхуун түгээх станцд бол ирсэн байгаа. Тэгээд тэнцээ ирснийхээ дараа ингээд амь насныхаа төлөө зомбинуудтай ширүүхэн тулаан өрнүүлсэн байх энэ үед нь бол Леон ирнэ. Free!
Please. I'll shoot. Don't shoot. Get down. You all right? Yeah, I think so. Thanks. You can thank me later, when we're safe. Holy shit. За тэгээд иймэрхүү байдлаар бол манай хоёр бие биентэйгээ таарлцсанаар цагдаагийн газар хүрэх зорилготой хот руу зүглэх боловч одоо Ракун хот бол аль хэзээ сүрсэн байхыг өөрсдөө нүдэрэ олж харах болно. Тэгээд энэ тийм ингээл гал түмэр гарчихсан. Хотын гудамжуудаар амьд мэд хүн одоо нэгч байхгүй. Энд тийм болон тохоо одоо ингээл сүйдэрсэн газруудаар одоо ингээл амьд хөтлөд мэрсэр харагдаал ингээл. Тэгэл дээрэс нь одоо цагдаа нарын гудамжинд тавьсан хаалтуудаас болоод бас шууд машинаараа цагдаагийн газар руу хүрэх боломжгүй болсон байдаг. За тэгээ бас нэг зүйл тайлбарлах нь бол одоо энэ тоглоомыг бол та нэг бол Леонор а нэг бол Клэрэр одоо төрүүлж тоглох боломжтой байдаг. Тэгээ хинүүгээр төрүүлж тоглосноос шалтгаалаад нөгөөх нь ерөнхийдөө өөр замаар явж зохиол нь арай өөр байдлаар өрнөдөг. Харин би та нарт болохоор одоо Леонор төрүүлж тоглох өнцгөөс нь зохиолыг тайлбарлаж өгье. Тэгээ ерөнхийдөө бол энийг бол арай жоохон альбан ёсны одоо зөв зохиол нь гэж яригддаг юм байна л дээ. Stay here, it's not safe. Go on ahead. I'll meet you at the station. I'll be there. This is out of control. За тэгээд бас танаа сонирхолтой байж магадгүй гэдэг хүүднэс бол одоо ингээд хамгийн анхны Resident Evil 2 ямар шуухан байсан бэ? Тэгээд он цаг үе яваад одоо технологи хөгжөөд одооны Resident Evil-ийн бас график нь ямар шуухан болж өөрчлөгдсөн бэ гэдэг энэ жижигхэн харьцуулалтаар бас үзүүлэх сонирхолтой хаа. I'll meet you there. Okay. За, саяны та нарыг харсан бол миний яг анхны тоглож үзчихсэн Resident Evil 2 байхгүй юу? Одоо ингээ харахад жоохон зурглан жалганы нэг өвдөлтэй харагдаж байгаа. Гэхдээ тухайн үедээ одоо урд өмнө хизээч бас үзэгдэж харагдаж байгаагүй зургалтаа тийм олон одоо хүмүүс фэнүүдийг бас нилээн айлгаж чадсан тийм адс тавсан тоглоом байд юм аа. Тэгээд би бол хувьдаа бол яг энийг энэ тоглоомыг бол тоглож шүн хардар зүудэлч лсэн. За тэгэхээр иймэрхүү байдлаар бол манай хоёрын зам нь ингээд салаад өгнө. Тэгээд өвнөөс хойш бол хоёулаа хооронд үе үе тааралдахч одоо яг өөрсдийн зорилгоудынхаа араас тус тусдаа ракун отоор тэмцэлтэн альцгаах болно. За тэгээд Леоны хувьд бол цагдаагийн газарт хүрэх арай 40 цантаа байсан бол одоо төрүүлж ирэх өгөөд ороод иргэн гот нөө цагдаагийн газрын төв заалт нь ховоосон амьд мэд одоо хүний ямар ч анир байхгүй. Тэгээд Леон тэгээд тэр дотор нь ингээд элдв зүйл хайж авснаар цагдаагийн газрын камерын хяналтыг олгоод
Тэгээд өөр нэгэн амд үлдсэн цагдаа бас тэнцээ цутаагаа явж байгааг олж хараа түн туслахаар өдөөс нь явах болно. За тэгэл Леон маань өдөөс нь гүйчихэд нөгөө цагдаа туслах гэж оролдох боловч харамсалтай нь одоо түүнийг бол аварч чадахгүй. Харин түүний тэмдэглэлийн дэвтрээс нь цагдаагийн газраас одоо зүхтэж гарч болох тийм газард орох нууц хонгил байгааг олж мэдэх болно. Яг тэр мөчд одоо энэ тэндээс гинт одоо хавийн зомбоноор амилцан гарч ицээгээл Леоныг маань одоо хөлнөөс нь одоо яг мэрж эхэлдгийн даваан дээр түүнийг бол офицер Марвин Брана аврах болно. За тэгээ та бүхэн санаж байгаа өмнөх анги дээр манай Марвин бол одоо бусдыгаа зохтаалгаж өөрөө амхандаа одоо айгуу тийм баатарлагаар мангар юм шиг ардтан ганцаараа байлдаад үлдсэнийг санаж байгаа. Харин азар манай хүн одоо шархацсан ч гэсэн одоо хүртэл амьд байж байгаад Леоны амийг аварж байгаа юм аа. За тэгэхээр нэг л амар битүү цус олцсон гармаараа барих гэж өгч мөгөөд тэгээ одоо Лео санаанд зовсондоо тэгээд гарнаас нь атгарч одоо нөгөө төсөн барьж босож мосоо тэгээд нэг энүүгээр нэг иймэрхүү юм болоод нь ямар ч зомби тааралдсан танд өгч юм бэ одоо заавалчгүй алах хэрэгтэй энэ төр гэж одоо Лео зааж өгөөл тэгээд нөгөө нэг алуулдаг цагдаагийнх нь авсан дэвтрийг нөгөө нэг амар цустай олцсон гараараа барьж үзэж үзэл энэ тэнд цус сольгож болох л за тэгээд би ингээд шархтцсан болох л одоо чамд айл болно тийм болохоо чи эндээс өөрөө гарах зам хаймаа энэ төр гэж манаа нэг бол ингээд замд нь явуулна. За тэгэл Лео маань цагдаагийн газраас цухтах нөө арга зам хайгаал одоо Дими тэнж явнаа тэгэл явсан өрөө коридор болгон зомигоор дүүрэн одоо ядаж байхад нөө хавийн одоо хамаг хэрэгтэй юмнууд нэн тэн түгжээтэй элдэн янз энэ онс пазлууд одоо ингэ соол хийгээл тэгэл тэдрийг одоо хийгээ аван замдаа нөө ликер микер мэт аимшиг мангаснуудад харалтаал. За тэгээ явж байгаа энэ үед бол харин Клэр цагдаагийн газрын арын хэсгээр нь орж ирнэ. Тэгээд Леон түүнийг одоо ингэ ирцэн байна гэд офицер Брана бол ингэ радиогоор хэлж өгнө. Тэгээ Леон Клэр дээр гэс тачинд гүйчихэнгүүтээ оруулах гэсэн чинь яг тэр үед нь явж исэн тэнцээ юугаа чийж явж исэн энийг нэстэг тэрэг хурж ирээд яг манай хоёрын дэрэгдэх одоо цагдаагийн газрын барилгыг мөргөөд бүр амар чанга дуу гаргаад хавийн зомбинуудыг амлуулчихна. It's so nice to see you. Тэгэд нөө хавийн зомбинууд авилчин гот ч нөө нэг Клэр төвчтэй хашаагаар орчдохгүй байж байгаа тэнцэнэ баригдах гад аргагүй их нөө ирсэн замаар зүхтхаас өр харах болно. Тэгэд зүхтж авсаар тэгэд явандаа бол нөгөө төвчтэй торон хаалганы дэлгүүрийг бол олоод цагдаагийн газар руу бол орж ирээд Старсын офисер болоо шүү зөглөх болно. За тэгээ нөө Леон ч нөө газар даагаар орох хонглын одоо орц руу н орохын тулд энэ тэндээс нэг тийм тэмдэгтүүдийг олж авах шаардлагатай болсон бас байхгүй. Тэгээ тэрийг энэ тэндээс тэнж явал хайж авсаар бол одоо яг алдарт ноён X-тэй таарлт холн одоо мистер X гэдгээр нь таарал бүхэн таних бах. Тэгээд за тэгээ ноён X нь бол одоо Umbrella-гийн цөөн тооны тийм амжилттай хийгдсэн даалгавар авч түүнийгээ биелүүлэх чадвартай одоо Тирантуудын нэг бөгөөд Ракун хотод байгаа одоо элдэн янзын Umbrella садаа болж болцсон шүү хүмүүсийг алж устгахаар тийш илгээгдсэн байт юм аа. За тэгэл тоглоомын одоо ихэн хагасын турш бол Леон нөгөө нөхрөөс чинь бол одоо амд бүлт сухтаж нэг хорогдож нуугдаж явсаар нөгөө тэмдгүүд өөр арагч нэг юм олж авчаад нөгөө газар дор хонглыг онгоолоход Марвин бол ардталт нь ухаан алдсан байдалтай хэвтчихээн. За тэгснэ гинт цочос ирсэнэ л юу юу гэнгээл амар зомби зан хөдөлж мэтлэл. Тэгэл одоо тэрнээсдээ санаа зовсон доо чим Леоныг одоо өөрийг нь орхиод яваа гэсэн сүлдээ бүр буу муугаа хүртэл тулгаад одоо сүрдүүлээд явуулах болно. Тэгэхэд Леон ч гэсэн зөө зөөгээд нөгөө газар дор нь тэгээ тонглоор нь ороод яваад өгдөө юм аа. За тэр хооронд бол харин Клэр Старсын офисыг олж ирнэ. А дотор нь ахтайгаа холбоотой элдэн янз юм хайж авсаар Крисийн одоо жилд үлдээсэн загтлыг олж уншина. А тэгээ дотор нь бол би Европ руу ингээд амралтаар явлаа. Хэрвээ Клэр чамтай холбоо барих юм бол хилээрээ заа ёо гэж битсэн байхыг олж харах өгөө тэгээд энэ загтлалт нь бол Крис одоо нэг л биш одоо нэг тийм өөрийнхөө биш ярьдаггүй зүйл мөлий ярьсан байхыг Клэр олж анзаарад нэг л болохоо очиж штэ гэдэг бол энэ хэд олж мэднэ. Тэгээд дээрэс нь Крис бол Ракун хотод байхгүй болчихсон юм байна. За тийм болохоор Ракун хотоос бол Леонтой нийлээд явсан дээр юм байна гэсэн төлөвлөгөөтэй олно. За тэгээд за тэгээд Клэр Леоны араас нэг газар дор хөнгөл рүү норж яваад нэг жижигхэн охиныг олох өгөөд тэгээд нэг ганц хоёрыг солихын зовдлогоо тоглоомны яг Клэри хувьд бол анхны босстойгоо тулгарна. Here, you
sorry, I can't understand you. You need help. Why? He's right behind you. What? Oh my God. За энэ нөхөр хинбэ гэвэл өмнөх ангиуд дээр гардаг наалдртаа Вилен Беркинчин шүү дээ. Одоо тэгээд Амбрелагийн илгээсэн тусгай салааны нөө зэргүүдтэй байлдаа тэдэрт буудуулаад тэгээд амд үлдхийн эрхэнд өөртөө G вирусээ тарж өөрийгөө хортуулснаар эцэст нь ийм аимшигтай мангас болоод хувирчихсан. Энэгээр тэрүүгээр одоо Дими тэнд явж байгаа Клэртэй тааралдаж байгаа юм аа. Гэтэ бас яг Дими тэнэгч бас биш юм л да. Тэгээд за энэний талаар бол би таа бүхэн дараа нь тайлбарлая. За тэгээ тэр ч яг уу ямар тач Вилен Беркнийг одоо ингээд цааш нь харуулсан дараа нөгөө охиныг бол Шэри гэдэг олж мэднэ. Тэгээд аав ээжнийх нь завраар бол гэрээсээ цухтаж цагдаагийн газар ирсэн гэж хэлдэг байгаа. Тэгээд аав ээж нь бол Амбрелагийн ажилтнууд байсан бөгөөд цагдаагийн газар ирэх ажлуудад нь Шэри аав ээжтэйгээ хамтдаа айгүй их ирдэг байсан тул одоо хаана гарах гарц байгааг нь бол айгүй сайн мэдчихсэн болохоор Клэрд ингээд зам зааж өгөөд машины зогсоолын хаалган дээр авчиад яг гарах гад байжсэн чинь цагдаагийн дарга Брайан Айронс гэдэг нөхөр гинт гарч ирээд Учиргүй л нэг клэрлө чинь буумууд тулгаал шэрийг аваад цухтаага яваад өгөн. Okay then. You tie her up now or she dies. What's this all about? Child endangerment for starters. Sherry, come here. What are you gonna do to her? None of your fucking business. You hurt her, I swear to God, my brother is stars and I will Sherry, get over here. What's your name? What's your fucking name? Claire! Sherry, you come with me now or say goodbye to Claire. Okay, okay, I'll go. You better be taking me to my mom. Absolutely. Don't listen to him, he's full of shit. Stop hurting her, please! Don't tell me how to do my job. Stop! Let me go! Obviously, nobody taught you manners. We'll fix that. Oh, yes, we will. Let me go! Let me go! I'll get you, you fucker! За бид нар бас өмнөх ангиуд бас Brian Irons-ыг бас ямар эвгүй гаж нөхөр болохыг бол мэдж байгаа. Тэгээ Claire харин Sherry-г одоо зүйлтэй газар унгасан байхыг нь олж хараад тэгээ тэрийг авч кармалаад араас нь явах гарц одоо дэлхүр хайгаад чиглэнэ. Энэ үед бол харин Leon төд удалгүй Claire явсан замаар машины зогсоолд ирэх өгөөд анх удаага одоо зомби болсон хоттой таарлтна. Тэгээд цочирсондоо одоо ямар нэг үйлдэл хийхгүй хүшиж зогсож байгаа далуултын нүрээ ингээд тас татуулдгийн даван дээр Ada Wong хурж ирээд одоо нөгөө нохогийн буудаа Leon-ыг аварна. За тэгээ Ada бол өөрөө Leon-д FBI-аас одоо ингээд явж байгаа гэж танилцуулаад итгэлийг нь олж аваад ингээд танилц бөгөөдч үндэ бол Ada бол тэнд Umbrella-гийн өрсөлдөгч компани болон Albert Wesker-ийн даалгавраар G вирусын дээжийг хулгайлахар ирсэн байт юм аа. Hey. Who is that? Stay sharp. Lower it. FBI. Тэгэд Ada түнд Ben бертөлөчийн химээх одоо өөр мэдээлэгч хайж ирсэн юм аа гэж хэлгээгөө тамттай явсаар цагдаагийн газрын одоо 20 хөрөөнүүдийг олоод дотор нь бол ихэнх хоригдлууд нь аль хэдийн зомби болчихсон байхыг олж харна. Харин азар нөгөө Бен Бертолуччи гэдэг нөхөр чинь өөрийнхөө өрөөндөө эрүүл саруул одоо амьд мэнд байж байгааг бол олж харна. За тэгсэн чинь нөгөө нөхөр болохоор цагдаагийн газрын дараа Брайан Аренсын талаар мөрдлөг хийж байгаад одоо тийм
мөрдөн байцаах сэтгүүлчих юм уу та тийм ажил хийдэг байсан юм байна л да. Тэгээд булхаг нь бол одоо ингээд яг дэлгэдийн даван дээр Brian Irons түүнийг олж мэдээд баривчлаад тэгээ нэг тиймэрхүү үйл явдал усны дараа бол Бэмбертлүүч бол хоригдчихсан тэр өрөөнд цууж исэн юм бэлээ. За тэгэл нөгөөд чинь Leon уучлаа тайлбарлаа одоо ингэсэн гэсэн эндээс гарах төлхүүр надад байгаа намаа гаргаад эндээс цухтын энэ гэж хэлсэн чи Leon ядчихад нөгөө нэг үгүй эхлээд дараагаас асуун масуун гэ бала бала юм яриад тэгээ ингээ хоорондоо хэрэлдэж байжсэн чинь нөгөө Хөшаанд Ноё X чинь араас нь гар нь гарч ирэнгүүтээ манаа өнийг толгойн тацалж авалт юм аа. За тэгээ Leon бол одоо тэндээс гарахын тулд нөгөө Бэмбертлүүчийн төлхүүрийг авахаас өөр аргагүй гэдгийг олж мэдээд тэгээд уг дугуй одоо нөгөө төс чинь цухтаж авч байгаад цагдаагийн газар буцаа хүрээд ирэхэд харамсалтай нь Марун Брана ингээд алидийн зомби болчихсон. Леонтой таарх олноо. За энэ үед харин Клэр цагдаагийн даргын өрөөнд имид хинжээд нөгөө өрөөний утас нь гинт дуурдаг. Тэгсэн чинь Брайан Аринс чинь нөгөө камераар харж байгаа Клэрийг тийшээ орж ирснийг мэдэн гутаа нөгөө талаас нь яриад нөгөө Клэрийн зүйлтийг нь одоо чи авсан биз дээ. Тэрийг надад авчирч үг. Би ингээд өнчөө хүмүүсийн асар хамгаалах газар ингээд байна аа. Тийшээ бушуухан иргэд заварчлах болно. За тэгээ Клэрч одоо шэрийг аврахын тулд нөгөө газар руу одоо зүйлтийг нь аваад явна. Тэгээ бас яг энэ үед хэдүүлээ бас шэрийгээр тоглох боломжтой байдаг. Тэгээ хөрхийн амтан яа зүгээр суух вэ? Нөгөө эмчүү хүмүүсийн асамжийн газараас нь бас цухтгаар шийдэн. Тэгээд энэ тентгийн жижиг сажиг сонгох, цонх одоо нөхсвээр дамжин явсаар Brian Irons амарч байсан өрөөнд нь орж ирнэ. Аа харин амжигтаа нь одоо тэрний өрөөний ширээн дээр нь хотын захирагчийн охин Catherine-ийн биеийг бол ингээд хөдөлгөнгөө өвччихсэн байдалтай хэвтэж байгааг олж харах болно. За тэгээд хэдүүлээ чинь нөгөө Brian Irons-ыг нөгөө мэдрэл мота өвчтөө одоо ингээд шар өстэй өгтгий шүүн өрөөнд цагаар хулгаалж өөрийн одоо гажил өслөө хангадаг одоо тийм амар амтан байсныг бол мэдэн штэ. Тэгээд тэрийг нь харин нөгөө хотын захирагч мэдхгүй өөрөө охиныг амхиндаа л одоо нөгөө цагдаагийн газрын дарагт нь ингээд тийм аюулгүй байлгахын тулд ингээд хамгаалаад өгөөч ээ гэд авиад ирсэн байдаг. Тэгсэн чинь тэгээ яасан бах нөө. Catherine-ыг нөгөө өнчин хүмүүсийн асан хамгаалах газарт одоо төгччихгээд одоо ингээд алсныхаа дараа биеийг нь чихмэл амтын шиг одоо болгоноо гэсэн талаар ингээд бодоод эвгүй үгүй юм одоо сэтцсэн байжсэн чинь Catherine бол нөгөө газараас нь оргодог. За тэгээд зайлвал оргож одоо явж байгаад нэг хол зүхтэж чадлгүй баригдаад Brian Irons-ын гарт бол амир өгцсөн байдаг юм аа. А Шэри бол харин нөгөө өрнөөс нь түлхүүрийг нь хулгаалахын даван дээр яг баригдаад түүнээс одоо зүхтэж явсаар нүүрлүүн нь бол тийм шилтэй хүчин шиддэг. Тэгээ нүүрийг нь түлээ хийсэн чинь нөгөөд чинь одоо ингээд нүрээ бариад ингээд яолж байгаа хоорондоо нарайгш нэг юм гарнаас нь нэлтраад тэгээд явсаар зүхцаар хөрх амт ицсэн гэхдээ баригдтийм л да. Тэгээд яг ингээд амиа алдахын даван дээр н хаанаас чи нөө Вилен Биркин чинь гараад ирдэг. Тэгээд Brian Irons-ыг бариад авнаа. За энэ зур бол харин Клэр гадаа годомжуудаар байлдан явсаар нөгөө газар ирэхэд Brian Irons түүнийг өнгөлцгийг нагартал өдөөсөн гинт гарч цочоод тэгээ нүдэн дээр нь түүний биенээс нь одоо ингээд юу болоод байгааг мэддэггүй нэг тийм амар амар болж ирсэн аа. Нэг тийм жижиг юм ингээд эдснээс нь харагдж гарч ирээд тэгээ яваад өгөн. Тэгээд үгээр одоо ийм болсон Brian Irons үхт юм аа. Тэгээд Клэр нөгөө газар өргөжүүлэн хата хайж авсаа шэрэг олох боловч одоо яг тэр үед нь бас араас нь Вилен Биркин гарч ирснээр нөгөө хоёр ч одоо нэг тийм цахилгаан шатанд орж цухтаагаад дээрэс нь Вилен Биркин өсөрж орж ирээд гурлаа доошо урт тонгил руу нэг цахилгаан шаттайгаа нурж орцгоо холноо. Тэгээд харамсалтай Клэрд яг ухаан алдаад тэнцэн хоцрох бөгөөд Шэри бол Вилен бас цухтаад одоо ингээд бүгд тэрэ хоорондоо салаа авцгаач тийм аа. За энэ үед харин Леон нөгөө хөрхний Марвныг бол цааш нь харалтсанхаа дараа цагдаагийн газар одоо Димит хинж авч байгаа нөгөө Бэмбертлүүчийн байсан өрөөг онгоолох төхөөрөмжийг нь олон буцах замдаа нөгөө Трантахын гарт баригдаад бүр яг алуулдгийн даванд дахиад Эйда гарч Леоныг аврах болно. Saving your ass, that's twice. I didn't realize you were keeping score. Look, this isn't a game. You gotta be kidding me. Nothing dies down here. За тэгээд нөгөө Leon Eddy хоёр ч нөгөө төлхүүр авангуутаа нөгөө машиныхаа зогсоолыг онгоолоо гарна. Тэгээд Eddy ингээд Leon-ыг Umbrella-гийн нууц лаборатори руу дагуул явахдаа одоо ингээд Кендогийн бууны дэлгүүрээр дайрч гарнаа. За Кендоманч одоо тэр хоёрт амьд мэнд одоо ерөөс харалт тааралдана л та. Гэхдээ аимшигтай одоо харамсалтай зүйл болсон нь одоо түүний жах охин зомби болж хоёрдгийн даван дээр байгааг бол манай хоёр бол олж харна. За тэгээ нөө Кендоч ч хөрх хамта та хоёр одоо энүүгээр ингээд амжаа гараа яваа гэх тэгээд охноо дагуулад өрөөндөө орсноор бид буун дуу гарахыг бол одоо сонсох болно. You know, it's one thing to keep the truth from me. But why him?
Leon ч тэгэл одоо эдгээр хүмүүсийг хамгаалахын тулд би цагдаа болсон одоо хүн амьтныг хамгаалах хэрэгтэй өнө төр эмээр гэхэл нэг юм хөөм ярьж байгаа л тэгэл эдэг таган газар доорх нууц лабораторид бол зөвлөх болно. Харин тэр хоёр газар доор орж ирээд одоо төд удалгүй тэдэнтэй хамт нэг авраг зүйл байхыг бас олж мэднэ. За тэгээд дээрэс нь бас энэ үед Кендо охиныхаа амийг авсандаа одоо харамсан өөригөө буудлын даван дээр сууж байхад түүний радио дуугар холно. За тэгээд нөгөө талд нь бол Барри Бёртны хоолой сонсогдно. За Барри Бёртн болон Старсын хамт болон Кендото нэлээм одоо тулж ажиллаж Кендот манай Старсын бүх хүмүүсийн одоо нөө буугийн хийж өгдөг, буугийн янзаж өгдөг хүн байсан болохоор хоорондоо тун сайн найзууд байсан. Тэгээд Барри бол өөрийн багийн гишүүдэд аврах гэж одоо буцаж ирсэн ч алийг нь ч одоо хараахан олж амжаагүй байх болохоор Кендото одоо холбоо бариад чи тэнчээ хүрээ дээрээ тэнчээ би чамааг ингээд аваад энэ хотоос гарцгаая гэж зааварчлах болно. За тэгээд Кендо бол энэ газраас л амьд үлдэж амбрелагийн эсрэг тэмцэж охиныхоо өшөөг авнаа гэсэн зорилготой Барригийн зааж өгсөн нөгөө газар руу дайтан явна. Тэгээд манай хүн чинь их мундаг нөгөө нэг мэрэгэн бууч одоо айгуу сайн ашиглаж чаддаг юм болохоор ер нь бол асуудалгүй шаху нөгөө хотоор чинь яваад Барригийн нөгөө заасан газар нь хурж ирээд аврагдах болно. Тэгээ энэ үед болохоор Клэр нүдэнэтл нөгөө ухаалт онцсон байсан шүү дээ. Түүний дээр Анет Берк нэрсэн байгаа харагдана. Тэгээ сэрэн гутал Шэрийг харснаа гэтэл Анет Шэри зүгээрээ гэж нэг дуурсан л. Вильямийн нураас нь нурмгыг ингээл ажиглал маш хүчтэй болсон байна өдрөөгээл нөгөө мангасд чинь анализ хийгээлсэн. Тэгээ Шэри яасан бэ гэсэн чинь Вильям одоо яаж байна өдрөөгээл өөдөөс нь зөрүүлж асууж байна. Охиныгоо юусэн ямар ч тоосон шинж байхгүй. Тэгсэн сүулдэг бүр миний охин чамд хамаагүй маагүй гэж ууралж морлоонаагаад. Тэгээ яваад өгнө. За тэгсэн чинь одоо ийм очиртал юм байна л да. Нөө Шэри чинь бол одоо Вильям Беркен болон Анет Беркен гэдэг одоо нөө алдартай хоёр одоо энэ жи вирусийг бүтээсэн хоёр нөхрийн охин юм байжээ. Тэгээд өмнөх анги дээр бас би тайлбарлаж байсан. Аав хоёр нь бол ажилдаа л анхаардаг байсан. Одоо ийм амар зүйл болоод байхад охиныхаа эрүүл мэндэд ч анхаарах сөхөө байхгүй ажиллаа л хийдэг одоо ийм сонин хүмүүс бол байсан. Тэгээд Клэр ч одоо олон толоо юм яриад одоо дэми юм байна гэдэг ойлгож мэдээ ганцаараа Шэриг хайхаар явах олон. Тэгээд эцэст нь Шэриг ээжтэйгээ яриа байж байгааг нь бол олж харна. За тэгээ бүр ингээд зүрх хэмтэрмээр ингээд чи гэрте аюулгүй байхад та яа тийм энд юу хийж яваа юм цагдаа руу залахгүй яасан юм энэ гэж ширээний хөрх хэмтэ өөдөөс нь би залахсан штэ хин ч ирээгүй штэ ингээд айгаад байсан болохоор хүрээд ирсэн юмсэн та танилуу залах та уцаа авахгүй байсан штэ гэж мэгэл гэсэн ээж ин гэсэн чи би ажиллаа хийх хэрэгтэй надаа одоо цаг алга малга энэ гэсэн нөө хоорондоо яриан маяга болиулж мөлөлөө наадаг үгүй тийм аимшигтай хийж байсан байгаа байхгүй тэгээд нөө ширийн хөрх хамт хордцсан байна л да ядж байгаа. Тэгээд нөө ухаалтад өгнө. Тэрийг нь Клэр харангуутаа нөө замдаа тархалц зилдэн амзын нөө аимшиг мангасуудыг одоо бүгдээрингийн урж тастаал, буралж чадаал нөө ширээр үчин бүр дайрдаг байхгүй. Вильям Беркентэй өртөл тааралдаа тэгээд ширээгийн төлөө бол тэрнтэй тулдчихад эцэст нэг том контейнерээр бол зөхөж газар доошо нилэн гүнлүү унгаж хайна. Тэгээд чигэж явсаар аригч нэг юм ширээ дээр хурж ирнэ. Тэгээд ширээ яасан бэ? Сэрэрэ босоороо байна дээр гэжсэн чинь нөгөө Анет чинь гинт рацаа асаасна. Чи баг энд юу гэе яваад байгаа. Ширээ чинь хордчихсан гэдэг. Наадах чинь аврах боломжгүй өнтер гэж мгээ бүр ёо бүр тийм амар гар. Тэгээд Клэр харин тэгээд эсрэгээр мэдэж ирэг одоо толгой төрхөн ажилтдаг хүн чанартай одоо тийм хүн болохлээрэ ширээг хөрх хамт чадах байтгаараа л одоо тухтай байх гал одоо эмчлэх ямарваа нэгэн тийм одоо боломж байж магадгүй гэсэн найдалгаар одоо газар доор байсан тэр кабелн тэргээр нэст руу явах болно. За нэстэг бол бүгд нэмж байгаа шүү дээ өмнөх ангиас бол. За тэгээ нэстэд ирмэгцээ Шэриг одоо нэг өрөөнд оруулж хөвтүүлээд лабораториор одоо ерөндөг хайж хэлнэ. Okay. Here you go. All right. Now what? За тэгсэн Леон маань энэ үеэр харин хөрх хантаас та үзэгээг үзсэн л явж байна. Thank you.
За тэгээд эндээс ингээд харахад бол манай Клэр Лион 2 бол зомби элдэнзэн мангаснуудтай болоо нэг алдцаад бүр сурчсан ингээд тушлагчсан бүр ингээд гашуун зэрлэг болгож болсон байгаа зү тэ. За тэгээд ингээд лаборатори орох замдаа бол Эда Лионд амбрелагийн талаар одоо бүгдээр ингээд сайхан тайлбарч өгөх болно. Somebody else's? They don't sell the monsters. They sell the viruses that make them. And Annette is who makes the viruses. Scary as that alligator was, Annette is far more dangerous. Definitely William's handiwork. Identify yourself. Annette Birkin. She's who we're looking for? Not much time. Need to dispose of it. We're here for the G-virus. That's not gonna happen. I'm warning you, Doctor. Oh yeah? Hey! Stop! Ada! За тэгээд манай Леон чинь Эдад хоёр удаа амиа оруулсан чи одоо яа зүгээр ах вэ гэдээ урд урд нүсэж ороод Эдагийн өмнөөс нь буудуулаад ухаан алдаад өгнөө тэгээд Эда Леоны шархийг нь одоо нөхөж яаж өгөөд боож өгснээ хадаар Анети араас бол явах замдаа Леоны хөшөө хандтаа тааралтна. Тэгээд нөгөөхөөс чинь арай энэ зүгтж авсаар нөгөө тушалтууд чандрлах нэг өрөөнд нуугдад орсон чинь Анети тэгээд харамстай баригдчихдээ маа тэгээд Браво. Gonna burn me alive now. You'll never get your filthy hands on the G. I'm not the only one after it. You realize that. And you won't die alone. Тэгэд нөө нууц агент супер хүн л болсон хаана одоо энэ тэндээс актер нууц тоног төхөрөмж гаргаж ирээд нөгөө өрөөнөөс нь бас гараад асуудал зогтчихна. Тэгэл дахиад л явж байгаа цаача анетийн занганд оронгодо доошоо ингээд нилээн гүн нөхөр унахтаа ингээд хүнд гинтл аваад тэгээд тэнчээс гарч чадахгүй байтал гацх болно. Tell me, is your husband still alive? Or did you kill him so you could take credit for G? Interesting theory. You don't cooperate, I'll get a sample from the nest. Over my dead body. Харин Леонан ухаан ороод Эдагийн араас хөөж авч байгаад тэгээд очиод түүнийг авраад хоёулаа Анети араас бас л Нест руу явцгаах болно. Just do it. I can't walk like this. Okay. It's gonna hurt. Hold on. Тэгээд ингээд өөрөө шарахтчихсан ингээд тамаагүй бас ингээд дураараа ингээд нааш цааш явах боломжгүй гэдэг ерөнхийдөө ойлгосон. Са болоодч тэр юм уу Эда бол Леонд ингээд баах юм захиц захиц ингээд цаахан сумалж өгөөд явуулна. I'll be fine. Don't worry about me. 1928 оны 9 дүгээр сарын 30. За энэ хооронд бол манай Карлос Тайрел 2 одоо жилиг ухаан орхиг нөлөөгөө сууж байгаа хооронд засгийн газраас 10 сарын 1-нд одоо маргаашны гэсэн үг шүү дээ. Ракуноотыг пуучингаар бүрэн устгах болсныг мэдэгдэнэ. What the hell happened? Attention all citizens. The contagion spreading throughout the city has been designated uncontainable. On October 1st, Raccoon City will be completely destroyed in a missile strike. За тэгжэл ядчаад яагаад ч нэг эмнэлгийн гадаа баахан зомбины төрөөд ирсэн. Тэгээ нэг Карлос ч баатарлагаараа нөгөө хоёроо хамгаалаг ганцаараа нөгөөдөлтөө ч бүр шүнжэнгөө байддаг байхгүй юу? Now the flash.
Тэгээ аз дараад арай нэг хэдэн зомбинуудыг нь эмнэлгийн гадаа түгжиж хаяад тэгээд таарай болохоор засгийн газартаа ямар нэгэн байдлаар холбоо бариад өрөндөг биднэрт байна аа гэд мэдгэтгэн болов биднийг бас учиргүй шуу пуужинчгүй байхаа гэд засгийн газартаа холбоо барихыг одоо хичээн. А Карлос харин тэр зур бол гах тэндээс бол гах зам хайхаар явах болноо. За энэ зур Клэр Нестер одоо өрөндөг хайх зураа Амбралагийн одоо хийсэн бузар болоо туршилтуудыг бол бүгдээрийг нь олж мэднэ. Тэгэд бүр амд амтд урамлууд дээр хүртэл хийсэн туршилтуудыг нь олж харах болноо. Тэгж тэгж явсаар эцээ эцэст Клэр одоо Шэригийн зүйлтийн тусламжтайгаар бол вирусын эсрэг бэлтгэлийг бол арайч нэг болох болно. Look at that. All right. Hell yeah. Got it. Thank God. The antiviral agent. Gotta get back to Sherry. Тэгэд энэ зурлахад Лиам бас Нестер явж байгаад нөө хүшаантаар хайлт таарлаа. За тэгэл нөгөөтөө ч юм байлдаа элдэн янз аимшиг аимшиг мангастаа байлдаж авч байгаа. Лион бол Эйтагийн загсан G вирусын дээжиг нь бол арайч нэг юм олж аавна. Тэгээ буцах замдаа бол Вильям Беркентэй дахиад нүүр толхолно. All right. Now back to Ada. This thing, William. Why? It shouldn't have been like this. It's Umbrella's fault, this whole mess. So you made this monster? We made the G-virus, but we never intended this. Spin it any way you want. You're still responsible. За Клэр бол харин ерөндгөө атхад буцаа ширүүлээ гүйж явах замдаа бол ширэгийн дэргэд Анет Биркин ингээд бүр өхөхийн даван дээр болчихсон ингээд байж байгааг бол олж харна. За тэгэл нөгөө авчирсан ерөндгийг нь хойлоо ширээд хийж өгөөл арай ээж нөгөө вирусыг нь устгах боловч одоо Анет бол ингээд шархаад хэлэхгүй газар хэвтэ тохныг маань эндээс аваад яваа гэд Клэрд Нестес одоо гарах төлхөрийг өгөө явуулна. Sherry's gonna be all right. She'll be weak for a little while, but yes, she's free of the G virus. Did you hear that? What happened to her? She was attacked by the monster. Don't worry about me.
my daughter to safety. I'm sorry, Sherry. For everything. Your life is what is important. We can't just leave her here. You're right, we can't. Attention, unauthorized removal of a level 4 virus detected. What does that mean? It's a self-destruct code. In case the G-virus leaves the building. Please. Save my daughter. No! Sherry? Sherry, we're gonna say goodbye to your mom. And mom, please say goodbye. Please, Sherry. Listen. She loved you, okay? You really gotta get going. Come on. You were right about this jacket. I'm so lucky to have you. We can talk more about that later. We gotta hurry now. Come on. За тэгэд манай хоёр одоо явсны дараа бол Leon Ada та дахиад таарад Ada харин Leon руу бууд тулгаад G virus одоо надаа өгөө гэж нэх болно. I was getting worried. No, we make a good team. I gotta ask you something. Way's clear. Please tell me you got it. Oh, I got it. Let me verify the G sample and we get the hell out of here. Before we do that, I ran into Annette. She claims you're not FBI. Oh, Leon. Why couldn't you just hand over the sample? As I realized, as much as I wanted to trust you, I didn't. I really hoped it wouldn't end up like this. So that's all this was. I was just some pawn to you? Look, I'm just doing my job. And I'm doing mine, so drop that damn gun! I'm taking you in. Hand over the sample, Leon. I don't want to hurt you. And you shoot me. But I don't think you can. Take care of yourself, Leon. No! За тэгэл энэ бүхэн болол ингээл боо юм болол бужигнжаа хоорондоор одоо анхны бүр Виленбергнес нөө вирусын дэжиг ахтаалгуурта ирсэн ханкийн багийн нэгэн гишүүн Гост гэдэг хүн хоорхолно.
За тэгээд нөө байсан газраас нөө жи вирус олж аван зүхт өгөөд тэг яг гардгийн даван дээр эдад баригдах болно. Тэг эда нөгөө газраас чинь одоо жи вирусийн юугийн дээжийг ингээд амжилттай гаргаж авснаар хөрхэн даалгаврыг биелүүлж чадчих байгаа юм аа. Клэр харин Шэрит хамтдаа доошо буугаад дотоос гарах чиглэлтэй нэгэн галт тэргийг олох өгөөд азар Леонтой холбоо тогтоон одоо яг юу болж байгааг бүгдэрийн тайлбарж мэдэгдэн. За тэгээд Леоныг ирэх зур бол Вильям Берк нь Клэртэй дахин нэг удаа толдох болно. You need to get out. Fast. I know. I found a way out. I think we can all make it. За тэгээд Клэр Беркентэй байлдаж байгаа хоорондоор бол Леон нөгөө нуур чумжаага лабораториос сухтаж авч жагаад дахиад Мистер Икстэд харалтна. Тэний жижигэн дэлбэрэлтэнд Мистер Икс орсноос болоод өмсөж явсан цуун шатцсан юм аа л та. Тэгээд тэр цуун нь яадгүй юм хэм бол нөгөө Мистер Икс-ийн хүч чадал болон одоо уралд орох одоо тэр нөхсүүдийн хянадч одоо ингээд барьж контролдч хийдэг байсан юм аа л да. Тэр нь байхгүй болцсон болохоор Мистер Икс ч ингээд дахин уралд ороод бүр аимшигтай болоо гарын дээр нь аврах том сарван өнтөр ургаад бүр улам л амар болчихсон байсан юм аа л да. За тэгэл нөгөөтэй чинь байлдаж идэл гинт хаанаас чинь одоо хинээс чинь нэг тийм танк эсрэх үүсгэж бууж ингээд доошо нураал ороод ирэн тэгэл тэрийг нь Леон авч ашиглаад за Ноё Экс-ийг бол нэг мөсөн алж дуусгадаг байгаа. За тэгээ Клэр ч гэсэн бас Беркнийг цааш нь харуулж аваад тэгээ галт тэргээ асаагаад яг хөдөлж эхэлнэ. What's the first thing you want to do when we get out of here? I want to see where you live. Good. Zai, take a shower. Yeah. Really? Not bad. Oh, yeah. Claire! Leon! It's so good to see you. I told you we'd make it, didn't I? You did. Who's this? This? This is Sherry. Okay. За тэгээ яг бүх зүйл дууслаа. Энэ бүхэн нас аврагдлаа гэд нөгөө үед чинь байжсэн чи дахиад Биркн гараад ирнэ. Улан бүр л уралд орол бүр аим шигтэй том болчихсон. Нөгөө богон дотор бүр багтаж багтахгүй нэг амар юм гараад ирнэ.
So, are you guys, like, boyfriend and girlfriend? No. We're just... Well, we actually just met last night. Yeah. That would have been one hell of a first date, though. Yeah, you have no idea. Look! He might be able to give us a ride. What if it's not just the city? Get Sherry out of here. Come on. Hey, that was Live Another Day by the Grey. He was friendly. So, is it over? I don't know. But if it's not, we'll stop it. Whatever it takes. Yeah, you're damn right we will. As long as we stick together, we'll be fine. Come on. Hey, you guys can adopt me. Adopt you? We can get a puppy. Puppy? And a parrot. Parrot. I always wanted pets, but my mom said they're too messy. Next up on this boring Wednesday is a song to get your blood pumping. За тэгээд та бүхний харсан байдлаа нэг иймэрхүү байдлаар бол манай гур бол арай хэж ракун отоос амьд минь мултарцгааж арай энэ одоо энэ хар дарсан зүуднес бол төр зур салцгаана. За энэ хооронд бол харин манай гол дөрүүдээс гадна хит хитэн амьд үлдсэн хүмүүс бол ракун отод энд тэнд тэмцэсгэж явах болно. За ханк буюу грим рипер маань одоо мэдээж хэрэгэл тэнд амьд явж байгаа. Дээрэсн бүр жив вирусын дээж кармалцсан бүр даалгавар билүүлсэн гүйж байгаа байхгүй. Тэгээд ямар ч даалгаварт явуулсан ямар нэгэн байдлаар амьд үлдээд даалгавар билүүлээд л гараад ирдэг одоо тийм амар тийм мундаг алдартай чадалтай зэрэг байсан болохоор амбрелла бол түүнийг ракун одоо орхиж үлдээлгүй аврахаар нисэг тэрэг илгээсэн байт юм аа. Тэгээд тэр нисэг тэрэглэн нь бол ханк очиж ракун отоос гарахын тулд явж байгаа маа. За хотын арай өөр хэсэгт бол Амбреллагийн USS-ийн одоо Ахмад Родригес гэдэг хүн болон Амбреллагийн эрдэмтэн Линда нар бусад эрдэмтдгээ нийлэн Амбреллагийн эсрэг одоо хийсэн бузар булааг нь олон нийтэд дэлгэхээр одоо ингэ төлөлдсгөж байсан. А тэгээд тэр явцтай бол Линда өөрийн лабораторид руугаа буцаж очиод Т-вирусын тархалтыг арай удаашруулдаг нэгэн тим ерөндийг авах хэрэгтэй байсан юм аа. Тэгээд энэ хооронд бол манай Apple-ийн болон Jack's Bar-аас амд үлдсэн өмнөх ангиуд дээр гарсан амд үлдсэн маань бол нөгөө Линдагийн лаборатори дээр нь бол аль хэдийн ирчихсэн явж байгаа хоорондоо тааралт болно. Тэгээд Линдагийн хийх гэж байгаа зүйлийг нь олж сонсоод түүнд одоо туслан нөгөө ерөндийг нь олцоож өгөл одоо нэстэг тэрэг тэднийг ирж одоо хотоос аварнаа гэсэн тийм амлалтын дагуу бол бүгдээрээ тэр ерөндийг нь хайж гэлнэ. За тэгээд мэдээж хэрэг энэ бол бас тийм амархан зүйл биш байлаа. Тэгээд ангууч био зэвсгүүд лабораторид дүүрэн байсан тул одоо нэг эрдэмтэн одоо өөрсдийнх нь туршилт хийжсэн нэг тарант мангасад одоо ангууч био зэвсгүүдийг устгаад одоо бид нар туслаа гэсэн даалгавар өгөөд амлиулсан хэдий ч бүх зүйл бол одоо яг тэр төлөснөр бол явагдсангүй. Эхэндээ ч сайхан байлаа л да. Нөгөө тарант чинь манай эдийн талд ороод хажуугаар нь явал хамгаалал нөгөө ангуучуудын чинь бүгд ингэ наалал. Даанч тэгэл амбрелогийн био зэвсгүүд чинь бас үргэлж одоо тийм таамаглахын аргагүй байдаг өгөөд явандаа нөгөө тарант чинь манай эд рүү өөрсдөө зүнд аваад эхлэн. Тэг яаж байгаа нөгөө тарант чинь нөгөө нэг ерөндөг мөрөндийг нь устгаж мустгаад Линдаг ингээд гимтээгээд ингээд өндрөөс доош унахчихсан байж байгаа. За тэгээд нөгөө Линдагийн амбрелогийн талаар олон нийтэд мэдэгдээд одоо ракуноос гарах одоо энэ зорилгын биелүүлэхийн тулд манай амьд үлдсэн маань бол одоо Линдаг тэр тарантаас бол аврах хэрэгтэй болдог. Тэгэл нөгөө нэг тарант чинь ерөөс байнгын туфта араас нь хөөгөөстөө тэг яаж чаад нөгөө нэг ангууч биоз өсгөдөн ч бүгдээрээ өөхөж дуусаагүй тэг нэг тийм хэцүүхэн хүнд нөхцөл манайд орсон байхын тэр юм аа. 1998 оны 10 дугаар сарын 1-нд. За манайд арайгч нэг юм нөгөө Линдаг чинь олж аваад одоо түүнийг хөргөстэй газар нь хөргөж өгөөд байх зуур Арнольд гэж одоо UBCS-ийн гүшүүн түүнийг зомби гэж андуураад хүлэнд нь холоос буудаж унах холно. Тэгээд энэ зур бол харин Амбрелла Ракун хотын одоо бүх үйл ажиллагаанууд одоо дуусгаж байсан бөгөөд одоо үлдсэн UBCS-ийнхаа хүчээрээ одоо өөрсний хадгаламжинд байгаа био зэвсгүүдийг аюулгүй газар руу нүүлгэж ирсэн юм аа. За тэгээд Линдаг ирэхгүй хитрхийх удаа дахлаар нөө анхны хамтдаа ярилцж ирсэн Родригес бол одоо түүнийг орхиж явах шийдэн одоо Амбреллагийн одоо туршилт хийж ирсэн нэг био зэвсгийг нэсэг тэргэндээ бол хүлэглэн авч аавна. Гэтэл нөө Амбреллагийн удирдлагын доор нөө бүх нөө био зэвсгүүдэд зүүж ирсэн UBCS-ийн багч нөө Родригесийг олж харангуйтаа түүнийг гал нээгээд нөгөө тээвэрлж авчихсан био зэвсгийн газарт унах болноо.
Is that the package? What the? Энэ үе бүхэн болж авах явцад бол манай хэд маань болвол нөгөө шархцсан линдаг тухайн байрны дээвэрлө зөөх явцдаа өөрсдөө замдаа тааралцсан тийм ТВ-ийн халбар шалгах машинаа шалгаж үзгэд харамсалтай нь бүгдээрээ ТВ-ээсээр алидинэ өвчилсэн байхаа бол олж мэдцгээх болно. Тэгэл одоо бүх зүйл тэгэл улам л аимшигтай болвол нөгөө газар тунсан био зэвсэгчин гарч ирэн готой нөгөө манай хэдийн араас хөөгдсөн нөгөө тирантик бидэн шингээж аваад улам аимшигтай болоо хөөрчин тэгэл манай хэд одоо тэр газраас зүхтэж хаа нэгтээ явахын тулд нөгөө био зэвсэгтэй бол тултахаас өөр аргагүй байдалд орцгоно. Тэгээ мана амд үлдгэсэд маань өөрсдөөгийн Т-вирусээр өвчилсэн гэдгийг олж мэдсэн болохоор ерөнхийдөө бол Ракун хотоос бас цухтаж явах одоо тимч их хүсэлгүй болцооччихсан байсан. Тэгээ тимч болохоор нөгөө Линдаг бол машинд сууж цухтаалгаад нөгөө Линда ч машинаар явжгаад Аянда Родригестэй тааралдаа тэгээд бүр цаашдаа ингээд Амбрелагийн мөхөл сүрэлд бол Линда Родригес хоёр бол маш том хэмжээний хувь нэмэр оролцох болно. Тэгээ манай айдлахлын нэгнийх нь найз нь бол Ракун хотын их сургуульд Т-вирусын судалгаа шинжилгээ хийжсэн. Түүний эмчлэх талаар судалж байсныг санан одоо магадгүй өөрсдөө бас эдгэх боломжтой юм болов уу гэж бодсон. Ерөндөг хайцхан одоо тийм жижигхэн горилгын дагуу бол нөгөө их сургууль дээр ирцгээх болно. За тэгээ тэдрийг ирэхээс өмнө нөгөө их сургуулийн байранд нь харин бас нэг үйл ажиллагаа болж ижээ. За Грег Мюллер хэмээх нэг эрдэмтэн Амбрелагийн био зэвсгүүдийг хэдэн мянгаар нь үйлдвэрлэн гаргаж шууд одоо дургуутчихсэн бөгөөд өөрөө болохоор одоо тийм олон мянган био зэвсгүүд үйлдвэрлэхээр нэг л одоо төрлийн төгс битийг одоо бүтээх тийм хүсэлтэй хүмүүс юм байна л та. Тэгээ энэ хүн болохоор өмнөх анги дээр гарч ирсэн Йокогийн ой санамжийг одоо алдуулахын хажуугаар Resident Evil Resistance гэдэг тоглоом дээр гарах мана Тайроны биендэр элдэн янзын туршилтыг хийж бүтээсэн нөгөө Танатос Тирантиг нь чөлөөлөөд Амбрелагийн эсрэг одоо тэмцэх зоригтой одоо сууж ирсэн юм байна л та. Амбрелла харин одоо тэр Танатос Тирантиг нэг бол одоо барьж авна. А нэг бол услуулах зорилгоор UBS-ийн нэг багийг явуулсан хэдий ч нөгөө багийнхан гишүүд нь бүгдээрээ нөгөө Тирант далуулцааж байгааг бол Николай бол ажиглаад байжсэн. Тэгээд анхныхаа л одоо олдсон боломжоор нөгөө Танатос Тирантийн цусны дээжийг нь бол Вескер зориулж авсан. Hey, something's wrong. So, let's regain our distance then. What the? Impressive. I won't underestimate it next time. It must be going to the man. Might as well set it up. Just in case. За энэ хооронд манай амд үлдгэсний дунд бол доктор Хамилтон гэж хүн байсан. Тэгээ тэрний найз нь бол нэг сургууль дээр ерөндийн талаар судалгаа хийжсэн гэдэг юм хэлсэн шүү дээ. Тэгээд түүнийг олох боловч харамсалтай нь одоо аль дээр үхсэн байх болно. Азаар харин түүний ингээд эрдэм шинжилгээний элдэн янзын бичвэрүү тэмдэглэлүүдийг нь үзэж хагаад Daylight гэх нэртэй Т-вирусийн ерөндийн талаар одоо маш дэлгэнгүй мэдээлэл олж авах болно. За тэгээ нөө Daylight-ийг нь хийхэд бол тэднэрт бол янз бүрийн тийм найрлууд хэрэгтэй болсон. Тэгээд нөө их сургуулийн дотор байх одоо байрлах ус цэвэршүүлэх байгууламжаас нэгийг нь одоо алуурчин зүгийнүүдээс нэгийг нь гаргаж аваад тэгээд эцэст нь нөө Т-вирусээр бүрэн өвчилсэн одоо нэгэн тийм зомби нос одоо цусыг нь авах шаардлагатай болсон юм байна л да. За тэгээд эцсийн найрлах нь болохоор нөө Танатос гэдэг төрөний гарсан Тирантийн цус нь байсан юм байна л да. Тэгээд азаарч их юм уу, аимшигтай гарч их юм уу? Нөгөө Тирант нь харин тухайн үед нь яг тэдрийг мушгиж явсаар их сургуулийн байранд нь аль дээр хүрээд ирсэн байсан юм байна л да.
За тэгээ нөгөөдөл чинь бүгдээрээ нийлж байгаа нөгөө Танатос Тирант чинь нэг занг бэлдээ тэсгэн зур ухаа алдсан хоорондоор нь цусынх нь дээжийг нь бол амжилттай авч чадах болно. За тэгээд хамаг хэрэгтэй зүйлс бол ерөөхдөө цуглуулж авсныхаа дараа нөгөө ерөндгөө цайхан бэлдээ тэхлэх болно. Тэгээд тэгж аваад харин нөгөө түрүүн ярьжсэн доктор Мюллертэй бол нүүр тулцгаана. За тэгсэн дахиад нөгөө Николай чинь энэ ч хүмүүст лай болоо яваанагаа. Яасан бэ гэсэн чинь Николай нөгөө их сургуульд нь яатсан юм байна л да. Энд тэнд нь битүү тесрэг бөмбөг тавьсан юм байна л да. Тэгээд нөгөө үед чинь нөгөө ерөндгөө бэлдэж дуусаагүй байгаад идэг. Нөгөө сургууль нь тесрэх гээд идэг. Тэг тийм болохоор одоо аргагүй ихэнд нөө бэлэн болсон цөөн тооны хитгэн ерөндгүүдээ аваад нэг сургуулаас бултцгаас юм байна л да. What was that? За тэгээ нөө дэлбэрэлтийг нь олж харсан хэдэн нэсэг тэрэгтэй гал хамгаалагч нар лөө гүйж очиж нэсэг тэрэгээр нь одоо аврагдах гэсэн чинь дахиад нэг ядаргаатай нөө энэ Тирантод гэж нэг хүч өгдөггүй нэг баян гараас нь гарч ирдэг нэг хэдийн юм удаа байгаа юм. Танатос Тирант чинь дахиад гарч ий манайдтай байлдаад эхэлнэ. За тэгээ тэр хооронд бол манай жилийн бид тарсан нөө ерөндөг нь бол биендэх вирусыг нь одоо яг бүрэн устгах гад байж байгаа холноо. Тэгээд энээс л жил бол элдэн анзын аимшигта тийм харт арсан зүйлүүдийг л зүудэлж байгаа холноо. За тэгээ жин сэрмэгцээ тайраалаас юу болоод байгааг асууж олж мэдээд Карлосын араас нь явхаар олноо. Тэгээд яасан байна л да нөө Николайд алуулдаг нөө доктор Бард чинь нэмлэгийнхэн доор байрладаг лабораторид нөгөө ерөндгнөөсө бас дахиад хэд хэдийг нууцсан байгаа гэд хэлсэн юм одоо тийм бичиг үлдээсэн юм байна л да. Тэрийг нь Карлос олж мэдээд Драконотын одоо магадгүй нэг бол дэлбэрэх хугацааг нь хойшлуулдаг ч юм уу эсвэл тэднийг одоо тэндээс ямар нэгэн байдлаар нөгөө нэг ерөндгтөө хамтдаа засгийн газар авч гарах болов уу гэдэг байдал одоо шалтгаанаас л юуг нь олох гээд ерөндийг нь олох гээд төрөл явчихсан байсан. За тэгэл жил нөгөө газар дор лабораторийн Карлосын араас яваал орсон чинь дахиад нөгөө Николай чинь тэнцээ ирсэн байж байна. Одоо ийш тийш порталд дим хаашаа. За тэгэд Николай араас нь мөрдөж аваад нөгөө түүний ашиглаж исэн компьютерийг нь очиж шалгасан чинь Николай хин нэгэнтэй жил болон Немиси хоорондын байлдааны талаар мэдээлэл дамжуулсан байхыг бол олж мэдэх болно. За тэр хин нэг нь хинбэ гэдэг бол та нар бол гадарлаж байгаах. За гэтэл тайрал бол одоо ингээ гүйж ирээд жийл засгийн газартаа бол ингээ холбоо барьчихсан. Одоо тэ ерөндийн бушуухан олох хэрэгтэй байна гэж тайлбарладаг. How long do we have? Hours, maybe. Then let's not waste one more second. This way. За тэгсэн чинь харин энэ удаа манай жилийн өгшөнд Nemesis маань гарч ирээд хөөх юм уу тайралыг алаа ичнаа. Тэгээд жил ганцаараа нөө ерөндийг нь хайгаа Карлосын араас нь явсаар нэ. Nest 2 гэдэг байгууламжид ирнэ. За тэгээд бидний өмнө үтсэн Nest байгууламж нь бол одоо элдэн анзы вирус болон биоз зэвсгүүдийг үүсгэн одоо тэрнээс судалгаа шинжилгээ хийдэг байсан бол Nest 2 байгууламжинд харин нөгөө биоз зэвсгүүдийг элдэн анзын одоо нөхцөл байдал дайнд ажинд хэрхэн одоо ашиглах боломжтой талаар судалгаа хийдэг байсан.
Тийм ард иргэдээс хүмүүсийг хулгаалсан байгууламжинда нэг нэгээр нь авчирч тэтгэртэ одоо байлдуулдаг байсан тийм газар байсан юм байна л да. За тэгээ жийл маа нөгөө газраар нь нөгөө ерөндийг нь хайж аваад яг үндэ бол бэлтчихсэн ерөндөг байхгүй харин хэрхэн боловсруулах заавар нь байсныг нь олж мэдээд өөрөө эхнээс нь одоо тэндээс нь элдэн анзын найрлагуудыг нь олоод боловсруулах шаардлагатай болно. За тэгээ жийл маа одоо тэр тунд байлдаж аваад элдэн цуглуулж авсаар нөгөө жив вирусийнх нь вакциныг нь бэлдээд авчна. Тэгэл төрх хамтан салгаж авч байгаа нөх вакцина Николайд бас алдчихнаа. I don't think wisdom I've been trying to impart on you is getting through. Now I know you can't put a price on life. But I'm in this business to get paid. So let's make a deal. You go down there. Battle the Nemesis, and I'll recall it all and sell the combat data. Put on a good show, and maybe I don't need the vaccine. Agreed? Good. Тэгээд Николайн нөгөө жилийг Nemesis-тэй байлдуулаад байж байгаа хооронд бол одоо азар Карлос гарч ирээд жилд туссанаар хоёулаа Nemesis-ийг арай хийж нэг ялан дийлээд бүр тийм аимшигтай хайлуулдаг тийм хүчтэй хүчтэл хүчил дотор оруулаад биеийг нь хайлуулчихдаг. За нөгөө нэг ерөндгүүдийн сургаар бол ерөнхийдөө засгийн газараа нэгэндээ шууд Ракун хот руу буужин харахаа болоод хэсэг хугацаанд хойшлуулсан байсан юм шиг байгаа юм л да. За тэгээ энэ хугацаанд бол Ada Wong Nest байгууламжаас бол амьд мэнд мултрон гарч одоо өөрийн хотоос гаргаж өг тэр холбогдох хүнтэйгээ уулзахаар Apple-ийнд очих боловч өнөө хүн одоо байгаа нөхцөл байдлаа зөвхөрснөөс болоод амиа оролж гсэн байхыг болж харна. Харин аац тарахад Wesker түнтэй тухай газар нь холбоо байраад Ada-д нөгөө G-вирусын дэжэн байгааг олж мэдх юм байна л та. Тэгээд одоо хэрхэн хотоос гарах одоо зам боломжийг нь бол Wesker зааж өгнө. За энэ хоорондоор бас жил Николай араас нь мөшгөж аваад араас нь арай шиг барьж авах хэдий ч за нөгөө Nemesis сугач нь дахиад одоо яг сүүлийн нэг удаа жилтэй тулах гар гарч ирнэ. No!
Have you ever seen anything so incredible? The data on this would be worth millions. But, you know how it is. City's about to explode, and you can't put a price on life. Good luck! Nikolai! Look, just so you know, this is the last fucking time. За тэгээ түрүү хэлсэн шүү дээ Аз тархад нөө Nest 2 гэдэг байгууламж чинь нөө биоз өсгөхүүд дээр хийж байсан одоо элдэн ханзын туршилтууд хийдэг байсан. Тэгээ тэд туршилтынхаа хүрээнд одоо тийм аимшигтай хүчтэй одоо нэгэн тийм бууг бэлтгэсэн байсан юм байна л та. Тэгээ тэр буугийн бол юмхэд жид ашиглаад Nemesis-ийг бол нэг мөсөн сүлийн удаа бол алж дуусах болно. За тэгээ энэ бүхний дараа бол жилд үлдсэн одоо сүүлийн асуудал нь бол Николай л байв. You're not going to stop. Promised you this, didn't I? Idea what you've just done? No, no. Don't care. My client ordered me to reduce Umbrella to rubble. 10 minutes until missile impact. The missile has launched. And that is my duty. Goodbye, Miss Valentine. Shame you didn't listen to me when you had the chance. There's a price tag for everything. Even letting the world burn. Who are you working for? I'll tell you if you get me out of here. I'll pay you whatever you want. You're a fool. You're a fool! If I die, you'll never find out the truth. I don't mind a little detective work. Жил Карлос хоёр Николаиг үлдээгээ явахад одоо Николаийн нүүрэнд байсан инээмсэгл наажим аажмаар арилж эцэстэн Николай өөрийгөө одоо ямар ч авралгүй Ракон хотод өгөх нь ойлгомжтой болсонтойгоо одоо эвлэрэх болно. За энэ бүхэн болж байгаа тань манаа нөө амд үлдсэн хэд чинь нөө Танатос Теранттайгаа шүнжэнгөө одоо хүртэл байлцаар зүхтаасаар байх болно. Тэгэн эцсийн эцэстдээ арай хийж нөгөө хүч тавирын шавхагтаа дууссан нөгөө Танатос чинь арайч нэг юм алах болно. За тэгээд нөгөө дээгүүр нь эргэлдээдсэн нөгөө гал хамгаалагчтай нэсэг тэрэгч гэсэн бууж ирээд манаа хэдэг аврахаар болно. Харамсалтай нь харин нөгөө эсргуулийн дэлбэрэлтээс олж манаа хэд нөгөө цөөхөн тооны өрөндөг авч чадсан одоо тэдний хувь заяаг бол ерөнхийдөө шийтгэр болцсон байлаа л да. Тэгээд тэдэнд хоёрхан л дооз байсан юм байна л да. Тэгээд за тэгээд нэг доозыг нь нэг л хүнд ашиглана, нөгөө доозыг нь харин одоо улам их вакцин хийхэд ашиглах тул тэндээс одоо яг тэр дундаас нэг хүн л хүн амьд гарах боломжтой болцсон байсан юм байна л да.
Тэгээ бүгдээрээ хоорондоо ярилцж хагаад за доктор Хамилтон бол вирусын талаар болон одоо вакцины талаар мэдлэгтэй хүн байсан бол түүнийг явуулах нь хамгийн зөв сонголт юм аа гэж шийдэцгэн бусд нь ерөнхийдөө ард нь үлдэж одоо амиа золиосцохоор болцоожээ. It's finished. I can finally rest. No, I have one thing left to do. I'm not a savior. It's just my duty. Дэвид Марк 2 өгөхөөсөө өмнө одоо аль болох олон зомби нүдэг цааш нь харуулж авч байгаад өгөхөөр шийдэцгээсэн байт юм байна. А энэ үед нөгөө Танатос Тирант ч бас л үхээгүй л байсан юм байна л та. Тэгээд Джим Кевин 2 бол нэг мөсөн Танатос Тирант та байлдаад цааш нь харуулхаар болноо. We're gonna starve to death or end up somebody else's lunch, I'm telling you! Be quiet, or you'll make yourself hungry. What? No. No way. See? Never a dull moment. Yoko Eliso 2 бол харин өөрөөсөө одоо байгаа бүх эдмүрийн баримтуудаа чадах одоо болох олон газар луугаа илгээж Umbrella-гийн одоо мөхлийн эхний алхмыг болвол тавцгаах болно. My final contribution. За тэгээд иймэрхүү байдлаа манай амд үлдэгсдийн хувь тавилан бол ингээд дуусгар болцгоно. Энэ үед харин Ada Wong манай Wesker-ийн зааж өгсөн аргын дагуу Сергей Владимирийн одоо улаан болон цагаан хатан хэмээх Umbrella гэдэг хиймэл оюун ухаануудыг зөөгөө явж исэн нэстэг дэвгэ дээр гарan Акунотоос бол амд минь гарах болно. Think I'm reckless. Don't you? За тэгээд ингээд энэ бүхэн болж дууссаны дараа эцсийн эцс нөө Америкийн засгийн газрын тушаалаар Акунотыг устгах гэж илгээсэн пуужин өөрийн хөрөх газраа ирж дэлбэрэх болноо. Yeah.
finally over. So long, Arcee. I felt empty and cold as the heat from the blast washed over us. All this death wasn't caused by a monster-making virus. It was greed. Human greed. I decided then and there, the ashes of Raccoon City would be Umbrella's ashes too. I would end them, once and for all. Харин Леон Клэр Шэри 3-ыг бол Америкийн цэргүүд аврах боловч Шэри Вилленбергний охин дээрээс нь жив вирусээр халдварсан байсан тул түүнийг аюултай хэмээн үзэж бидний элдэн онзын туршилтууд хийхээр завдаж байхад Леон одоо засгийн газарт тохиролцоо хийн Шэриг хараа хяналтанд доор одоо энгийн хөөгч өсөн хүмүүжүүлж аюулгүй элдв туршилтуудаас хол байлган хариуд нь болохоор өөрөө Америкийн засгийн газрын доор тэдний ажилтан болохоор одоо тохиролцсон байт юм аа. Клэр харин Шэриг Леонд даатан үлдээж өөрөө ах Крисиг хайхаар явх холно. Ракун нотос харин юу ч үлдлгүй устж өгөө болсон байт юм аа. Тэгээд урд өмнө Америкийн нэгэн томоохон хот байсан ч одоо бол газар дээрх нэг хитэн овон тун л болсон байт юм байна. За ингээд иймэрхүү байдлаар Resident Evil-ийн маань зохиолуудын олон ангид бичлэгүүд маань дуусч байна. Үүний дараа бол харин Resident Evil Code Veronica 4, 5 Revelations гэх мэт одоо зөндөө тоглоомд биэлтэй. Гэхдээ хэдүүлээ бол энэ цуврлаа бол энэ хүргээд дуусгах цагаа. Тэгэхээр одоо эхнээс нь дуусал одоо хүртэл миний бичлгүүдийг үзэж хамтдаа байсан та бүхэндээ би маш их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд дунд нь маш удаан завсарлага авч удаа удаан хүлээлгэсэндээ би бас хажуугаар нөөцлөгөөмээр байна. Ямар таач би эргэн ирлээ. Тэгээд comeback энэ ангаараа хийж. Тэгээд хэдүүлээ дараагийн элдв анзын зүйлс дээр одоо ингээд дахин уулзтлаа. Түр баяртай. Та нарыг одоо миний бичлгийг үздэг болохоор ч би энэ бүхнийг хийдэ шүү. Баярлалаа.